Өршөөллийн хийх юм гэж бодож байна. Би Монголд болохоор орон зай байгалийн биоритмийн нарны зүйлийн 6 дахь мэдрэх асуудалгүй гэж үзэн анх бол тайлбаргүй цэнгэл гэж бас гарч ирсэн. Сүүлдээ муу утсан болсон тайлбаргүйг маань аваад харахад бол асуудалгүй бүс сонссон асуудалгүй цэнгэл гэж бодож байна. Би бол 87 оноос хойш ер нь талархаж ажиллаж байна. За, одоо та одоо энэ 87 оноос хойш нийт одоо хичнээн хүн үйлдсэн байгаа дээ. Одоо тоогоор бодсон, тийм ээ. Би ер нь бол одоо бараг нэг 10 гаруй мянган хүнд бол үйлчилсэн. Тэгээ ер нь бол одоо бас ард түмнийхээ одоо энэ хайр ишиг итгэлийг дааж явах хэрэгтэй. Тийм. Ер нь тэгээд бас их олон жил ажиллаж байна. За, одоо тэгээд ямар ч байсан одоо үйлдэлээ хийж бүтээдэг одоо эмчилгээнийхээ араас бид нар тийшээ цааш нь дэлгэрүүл явж байгаа байх, тийм ээ. Тийм. За, өшөө одоо энэ 87 оноос хойш энэ бариу засал одоо энэ асуултгүй гэхээр одоо яг таны эмчилгээний арга маань одоо яг хүнээс асуухгүй хүмүүс гэсэн үг гэж ойлгоод байна шүү дээ, тийм ээ. Ер нь тийм л юм хүсэж байгаа улсууд. Аа, тэгээд би болохоор өөрөө улсуудаас бол бас стил, хобби шал ондоо. Тийм. Тэгээд ер нь их олон жил нарыг шүтэж яваа. Тэгээ ер нь бол одоо ард түмнийхээ одоо бас аж амьдрал гэрэл гэгээ бол ер нь бол дээрээсээ бол одоо нэгдэж өмчдөг. Ер нь бол одоо ард түмэндээ зориулж хэлэхэд бол одоо ер нь бол өөрийнхөө бас талаар ярих бас жоохон зүйл яримаар байна л даа. За. Ер нь бол би бол байгальтай холбож л одоо бас энэ ард түмэнд байгальдаа хайртай байгаач бас тэгээд эрүүл мэнд бол одоо бас дээрээсээ жолоодож байна. Байгалийн хайр ишиг гэрэл гэгээ доор амьдарч бид бүхэн маань бол одоо доогоор байгаа зурхайч лам ч юм уу доогоор байгаа улсад тусална гэдэгт бол бас их итгэдэг. Ер нь бол биднийг бол одоо ганц жолоодож байгаа хүчин зүйл маань бол одоо яалтчгүй одоо дээрээс.